Ажил хийгээл чи гэртээ эвтэл зүгээр аа намайг зараа ла. Чи намайг бацаал би чам бацаалаа ла. Чи ч юм дэл байхгүй баха. Эндэл энэ байдаг аахгүй. Бас. Гүмээ зүгээр. Хэра! Юугээ дамандаа буртнаад байгаа юм бэ? Юугээ ч вэ? Дэ. Айх тавг угаагаал дэ. Юу мэлээг вэ? Намур цайх тавг байвал би харна очиж авчдээ юм санаад тий. Минийгээр аяг тавг алгаа. Чи хурдан дуусгаад хурж ирж хүл арайтгалтаа хүл өгдөө дээ. Оо за за удахгүй очлоо тий. Тий, туу удахгүй очлоо. Пёт юу вэ? Пёт юу вэ? Хурсгүй. Хамгийн бид зүг. Ажлыг нь хавгаа гэдэг чи. Гэртээ ороогас болоогүй. Ерөөс зүгээр амар нэгж байхгүй. Тэрийг ажлыг хийх аяг тавгүй байхгүй. Аяг бол орлууд. Аяг тавгүй байлган даа, тийм ээ. Угаас ойлгомжтой. Ямар ч чад, ямар ч. Оо! Харин! Тэ, харин юмаа зааж гинөө тий. Айгүй их юм байна өө. Зүгээр ээ, зүгээр. Одоо орлоо. Ахаа. Тэ, за хаалганг олч ирэв.